Сайн байцгаана уу? Та бүхэнд их хүрсэн баярын мэндийг хүргэе. Ингээд 6 дугаар сарын мэдээлэл олон нийтэд зориулсан хөтөлбөрүүдэд та бүхэндээ танилцуулъя. Залуу болон дунд насны мэргэжлүүдэд Америкийн нэгэн улсад мэргэжлийн чадвараа дэмжлүүлэх боломж олгодог 10 сарын магистрийн төвшний зэргийн бус Хьюбер Тамфрийн хөтөлбөрт 6 дугаар сарын 7-ны даваа гарагийн өглөө 8 цаг 30 минут хүртэл өргөдлийн материал хүлээн авч байгаа тул сонирхсан хүмүүс онлайн өргөдлийн материалаа амжиж явуулаарай. Англи хэлний багш нарт зориулсан онлайн сургалтуудад хамрагдан мэргэжлийн ур чадвараа хөгжүүлэхээр төлөвлөж байгаа багш нартаа Desol Methodology Using Educational Technology in English Language Classroom болон Professional Development for Teachers Trainers зэрэг мөнгөд 6 дугаар сард нэгдэх гэж байгаа тул улахад таатай байна. Дор хаягаар дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Хэрв та эдгээр сургалтуудад оролцож амжихгүй байгаа бол 14 хоног тутам 5 гаргийн 20 цагаас явагдаг Facebook Live сургалтанд оролцож мэргэжлийн ур чадвараа хөгжүүлэх онлайн сертификат авах боломжтой. Англи хэлний багш нар зориулсан Facebook Live зураг 6 дугаар сарын 16 болон 30-нд American English for Educators хаягаар оролцох боломжтой шүү. Америкийн нэгэн улсын элчин сайдын яамны зүгээс 5 дугаар сард Ask the Ambassador буюу элчин сайдаас асууя аяныг явуулсан билээ. Асуултуудаа илгээсэн хүмүүстээ маш их баярлалаа. Том утгагүй манай элчин сайд Глэжески эдгээр асуултуудын хариултыг өгөх бөгөөд манай Facebook хуудасаар орж үзээрэй. Education USA Mongolia Америкт сурах 5 алхам сургалтыг ахлах ангийн сурагчдад зориулан өргөжлүүлэн зохион байгуулж байгаа хэлээ. Мөн Америкт суралцсан миний төрх подкаст сурлын дугаарууд болон weekly newsletter-ээрээ 7 оног бүр өргөжлүүлэн хүргэсээр байгуулна. Мөн та Америкт сурахтай холбоотой зөвлөгөө авахыг хүсвэл Education USA Mongolia хөтөлбөрийн зөвлөгөөдтэй лавк болон баасан гаригуудад цаг товлон ганцаарчилсан зөвлөгөө авах боломжтой байгаа шүү. Өнөөдрийн онцгой комиссийн заавар зөвлөгөө шийдвэрийн дагуу Америкийн төв түүний дэргэдэх Megaspace төв үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тус төвийн үйл ажиллагааны талаар мэдээллийг Facebook хуудасаар нь орж цаг алдалгүй аваарай. Мөн сар болгон хүргэж байгаа манай The Embassy Pod подкастын 6 дугаар сарын дугаарт консул Brian Wingate олцож байгаа бөгөөд бизнесийн үйлчлэгээ болон вакцина хийлгээд эрүүл аюулгүй аялах талаар ярих юм а. Манай подкастыг бүх төрлийн подкастын сувгуудаар сонсорой. Эдгээр болон бусад цаг үеийн мэдээллийг манай албан ёсны хуудасаар тогтмол аваарай. Ингээд дараа уулзлаа. Баяртай.